Эзэнгүй готлоод ирэх аравчдын шүүмжилд өнөөдөр Чингисийн талбайд жагсаал зохион байгууллаа. Эсэргүүцэж тэмцэх асуудал олон байгаа ч энийг мэн хямралыг давахын тулд иргэд завгүй ажиллаж байгаа учраас эд зүйлээрээ дамжуулан төр дүгээ дайж байгаа нь ололтой. Өмнөх жолоон жагсаал цуглаанаас онцгой улсын нүдэгийн тэмцлийн гол мессеж нь өнөөгийн нийгэм бугшсан шударга бус үйл ажиллагааг халж төрд шургалсан хулгайч лавэрчдаас эх орноо аврах ганц л зорилго. Залуучууд завгүй байна. Залуучуудын олбооны ерөнхийлөгч хүртэл сахлаа усах завгүй жагсаал зохион байгуулж байгаа харагдлаа. Уг нь улс төр нийгмийн гаралтай бодлого эдийн засгийн хямралын эсрэг иргэд үгээ хэлж үзлөөдлө илэрхийлмээр байгаа. Ардчилсан нийгэмд энэ эрхийг ч нэгэд өчгсөн гэхдээ бүгд л ороо бусга цагийн энэ хямралд хүл алдахгүй төлөө тэмцэж ажиллаж байгаа учраас амьдрах цагаас нь илүүчлэх хугацаа огт гарахгүй байна. Тиймээс тэд өнөөдөр өөрсдөө төлөөлөлөн гутлануудаа жагсаасан. Жингсийн талбай нэг хэсэг тэр чигээрээ асуулга бүхий гутлануудаар дүүрсэн эцэст нь тухайн асуултуудыг боловсруулаад залуучуудын холбоогоор дамжуулан үгээ дайцгаасан бололтой. Энэ нийгмийн ямарлын эрх өрөгчдийн буруу гэж тодорхойлсон учраас асууж тодруулах зүйл олон байгаа. Жишээ нь утаа түгжрэл орон байр ажиллагаа орчин нөхцөлгээд дуус төрцөн уламжлалт мөнхийн сэдвүүдээс эхлээд өөрсдөд нь боддоор тулгамдаад байгаа олон жагсаалтыг игнүүлжээ. Боловсрол эрүүл мэнд баялаг бүтээгдэхүүн төрийн оролцоо чухал байгааг онцлоод гарц гаргалгаа уриалгыг давхар гаргасан байна. Ийхүү хаврын өрөг хүлээж дисээгүй олонч жагсаал цуглаанаас онцгой улс энэ удаагийн жагсаалын гол мессеж нь өнөөгийн нийгэмд бүгшсэн шударгуус үйл ажиллагааг халж төрд шургалсан хулгайч лөөрчдөөс эх орноо аварч хариуцлагатай нийгмийг цогцлоход оршиж байгаа юм гин. Тэгээ Монголын төр хулгайчдаар дүүрсэн дээр нь Монголын нийгэм айцсаар дүүрсэн энэ цаг үед бид нэр гутлнаас өөрчихсах зүйл алга байна. Тэгээ өнөөдөр маш их олон одоо залуучууд иргэд маань хулгайчдын эсрэг бидэнтэй эв санааны нэгдэлтэй байгаа. Тэгээ тэр болгоныгоо илэрхийлэхийн тулд одоо өөрөө нүрээрээ жагсах тийм боломж алга байна. Олон залуучууд зээлэдлэхгүй завгүй байна. Дээр нь төрийн ад багчдар ажилласаа халагчихвол уу гэсэн айцтай байна. Дээр нь маш их олон одоо залуучууд бизнесээгээд цалингаа яа тавих вэ гэдэг ингээд өдөр шөнөгүй хөдөлмөрлж байна. Тэгвэл тэд бүгд энд бас гутлаа ирүүлсэн, гутлаа бас хэлэх хөвтөгтэй цог ингэж ирүүлсэн байгаа. Хитргийг эрхийг нэгэд өгчихсэн гэж байгаа ч хавчих үйл явц харьцангуй их ажиллагддаг болсон. Өнөөдөр үгээлж үзлөдлөө илэрхийлэх эрхтэй гэд үндсэн хуулиндаа заачсан ч цагддаг, хордог, халдаг, торгодог тогтолцоо залуусын бас нэг имиг шалтгаан болж үүж болох юм. Тиймээс тэд өнөөдөр бие төлөөллүүлээд гутлаа илгээсэн, гутл нь өөрсдийн өмнөөс амлалт нэхэж байна. Нэг бодлын энэ ч бас амар бололтой. Өрнөөс өрнөө оронд амарч өвдөгч ирэхгүй болцоосон залуучууд ажиллаж амьдраа завгүй ах хугацаанд нэг зүйлээрээ дамжуулаад чамаагүй үгээ төрдөө дайчгаж явна. Бас сүүлийн үед уус төрчлөлтийн эсрэг өвдөгнөөс доош үлдний хүртэл хэрэглэлүүд залуусын гол зэвсэг болоод байгаа шиг байна. Аль 2009 онд алдар доймсны эргээр махнамын дарга ерөнхийлөгч үсүүн авилгатад тэмцэх газарт өгч явуулснаас хойш оймсны асуудал саяхан л нэгсэх өгцөн. Эдийн засгийн форум дээр зээ дарга оймс шийдвүүлснээр ир зоригт эдийн засагч оймсчин гэх нэрээр дүрэм мөхөссөн бол одоо гутлнууд араас нь жагсаж хэллээ. Энэхүү үйл явц нь өнөөдөр л манай цодон байгаа болохоос биш олон улсад хэдийнэ хэрэглэгдчихсэн. Улс төрийн онцгой зэвсэг эсэргүүцлийн нэг хэлбэр болоод удаж байгааг энэ сануулъя. NBS самрагцлаа.